За би энэ хуулийн нэмэлтийг дэмжиж байгаамаа. Тэгээ ягаад энэ асуудал гарч ирж байна гэдэг талаар зарчмын шин чанартай хэдэн үг хэлье гэж бодсон. Энэ асуудал бол энэ байгууллагын өөрийнх нь онцлог зүй тогтлоос нь урган гарч байгаа асуудал гэж би хараад байна. Энэ байгууллага бол төрийн тусгай алба. Төрийн тусгай албанд үйлчлдэг хатуу хэдэн зарчмууд бий л дээ. Нийтийн удирдах зарчим хатуу үйлчлэх ёстой. Захирах, захирагдах зарчим хатуу мөрдөх ёстой. Энэ бол зүй тогтол. Төрийн тусгай албатууд Монгол улсад цөөхөн бий. Яагад гэвэл хуулиар хүлээсэн чиг үүргээ хэрэгжүүлэх талаар шийдвэрийг зөвхөн дарга л гаргадаг. Дарга гаргасан шийдвэрийнхээ төлөө хариуцлага хүлээдэг. Тэрнээс энэ байгууллагын үйл ажиллагааны эцсийн үр дүнгийн талаарх хариуцлагыг дэд даргаас нэхэдэггүй. Дэд дарга хариуцлага хүлээхгүй. Улсын хурал эцсийн эцэст энэ байгууллагын үйл ажиллагааны эцсийн үр дүнгийн талаарх асуултыг хариуцлагыг зөвхөн даргаас нэхнэ. Тэгээ энэ бол хатуу зарчим. Тэгэхээр шийдвэрийг дарга гаргана, бусад нь бол санал хэлэх үүрэгтэй л байдаг гэд. Энэ төрийн тусгай албаны үйл ажиллагааны зарчимд. Хоёрдугаарт энэ байгууллага төрийн тусгай алба болохынхоо хувьд хуулиар хүлээсэн чиг үүргээ хэрэгжүүлэхтэй хуулинд заасан үндслэлээр зэвсэг хэрэгэлдэг байгууллага. Зэвсэг хэрэглэнэ гэдэг бол онцгой эрх. Хэдийгээр гэмт эрхтэн, гэм буруутан тогтоогдоогүй байсан ч гэсэн хүний амь насны эсрэг зэвсэг хэрэглэх онцгой эрх эдлэнэ гэдэг бол туулийн хариуцлагатай асуудал. Энд дээд зэргийн өндөр хууль сахиулах, захирах, захирагдах энэ зарчим үйлчилжээж энэ асуудал яригдана. Тэгэхээр ийм онцгой эрхтэй энэ байгууллагын хувьд бол энэ дарга нь хоёр талаасаа томилогддог. Хоёрд нь л ийм утгатай ийм байж таарахгүй. Энэ бол байгууллагын дотоодод ихээхэн сөрөг нөлөө үзүүлдэг. Бивэндээ итгэх итгэлийг мохоодог. Үл итгэх байдал үүсгдэг энэ байгууллага дотор. Хоёрдугаарт талцал хоогдол үүсгдэг. Энэ байдал энэ төрийн тусгай албанд байж таарахгүй. Ийм онцгой эрхтэй байгууллагад. Би түрүүн хэллээ. Хуулиар хүлээсэн чиг үүргээ хэрэгжүүлэхдээ зэвсэг хэрэглэх эрхтэй төрийн тусгай албад Монгол улсад цөөхөл байдаг. Энэ бол шүүхээр оруулалгүйгээр хүний амь насны эсрэг халдаж байгаа онцгой тохиолдол. Хөлийн алба, цагдаагийн алба авилгалтай тэмцэх газар. Зэвсэг төчин зөвхөн харуулын албаны дүрмээрээ зохицуулагддаг хүний зэвсэг хэрэглэх журам. Тэгэхээр ийм байгууллагын хувьд энэ зүй тогтлынх нь хэмжээ шийдвэр гарах эрхийн зөвхөн дарга нь эдлээд хариуцлага эргээд томилогдсон тэр албан тушаалтан толгоогоор хариуцдаг. Хинтээ ч хариуцлага хуваадгүй. Гүйцэтгэлийн тухай яриад байна. Гүйцэтгэлийг ямар ч итгээд явуулсан зөвхөн прокурорын хяналтанд явуулдаг. Сэргэлэн гишүүнд 1 минут нэмж өгье. Тэгэхээр миний саяхан хэлдэг хэд хэдэн энэ зарчмын асуудлын өнцгөөс нь хараад үзэх юм бол энэ оруулж ирж байгаа хуулийн нэмэлт өөрчлөлт гарцаагүй зүйтэй. Өөрийнх нь байгууллагын энэ онцлог зүй тогтлоос нь урган гарсан асуудал байна гэж би үзэж байгаамаа. Энтэй би гишүүд санал нэгдэх байхаа гэж бодож байна. Ингээд төрийн тусгай онцгой алба болохын хувьд ийм л удирдлагын зарчим үйлчлэнэ гэдгийг би хэлий. Ингээд асуулт алах баярлаа.
За одоо их цас